то не ставили. Видишь, это говорим вот так. Теперь мой. И вот початок сказал. Тут перед ним не Duvarda tam telefonu yok yani. Işte bu. Evet açık ortada yapmıyor. Hiç almıyor. O yaşa. Evet açık ortada yapmıyor. Smart koyuyor. Güzel bak. De. De. Até vou trocar a tudo os testes. De. De yapsaydı, sistem oldu. Mite oldu. Yok. Daha yüzünde ve sarkış ol. Yaptara. Geçi. Her dostlara bakalım. Questa no, toate de. Ah, YouTuber to jest. Chyba. Katro.
янда гэдэг. Stupid. 이거 저기 шууд амжуулах. 이거 저기. Уцаа авч ял та. Бүгдээ 6 цаг салгах чи би авдаг үстэй. Чи уцаа авч ял та. Ой, так ясно. Это вот спокойно. Ясно. 아빠, 이 혼미를 넣어 줬다. 사이 혼미 있지만 아빠. 이거 은희. Шууд наанаач. Жог ийшээ зогсоод тэгээд цаах яриад явчих. Од зүг. Дах байж. Шууд дамжуулж байгаа шүү дээ эндээс. МЖЛ ТV-цэг юм нэг ондоо телевизээр. За, нэг бай. Тэг ярьцаад авч. Тэгээ таяр ийшээ ирээд ямгот. Хоёулаа зогсож байгаа дуу. Эсвэл Цуураад авч. Эхлээд иг бол дээрээ дараа нь говь сайхан ярьч. эдгээр залгаа тань. Аа. Эдгээр уцаар ярьж байгаа. За. За, ороход бэлнэ. За, тэгвэл орлоо шүү. За. За, өглөөний мэндэрг үзэгчдээ би сонгон архан дүүргийн одоо энэ сүлжбэлийн хажуугаас шууд дамжуулж байна. За, Улаанбаатар хотод бол барилгын материалын зах, за түүхийн эдийн зах, нийтийн тээврийн, хот хоорондын тээврийн цэгүүд нэг биш бий. За 5 шарын дэргэдэхийн сүлжмэлийн энд бол хэд төвлөрөл бий болчихсон. За хот хоорондын баруун чиглэлд 66 чиглэлдийн нийтийн тээвэр одоо ийм том оврын автобуснууд байнга өдөр шөнөгүй явдаг. За ямар ч байсан коронавирус гарснаас хойш хөл өрөө тогтоосноос хойш энэ хөл хөдөлгөөнийг хорж нийтийн тээврийн үйлчлэгээ нэг хэсэгтээ зогсож гисэн. Өнөөдрийн 7 цагаас эхлээд нийтийн тээврийн үйлчлэгээ эхэлжтэй. За ахаад хөдөлгөөн шамбарлсан байдалтай болчлоо. За энэ хэсэгт бол талбай нэг талаас харахад том юм шиг мөртлөө 66 чиглэлд нэг 200 гаруй автобус жижиг оврын хулгайн тээврийн машинууд явдгаас болоод эндүүд ерөөсө замбраагүй хөдөлгөөнтэй болчихсон. Бас энэ авийн оршин суугчид тэнмэлүүд байдгаас болоод эрүүл ахуйн шаардлага хангахгүй бохир заваа орчин үүсчихсэн.
За ийм байхад хотын төвд байгаа энэ нийтийн тээврийн цэгүүдийг нийтийн тээврийн одоо чиглэлд явж байгаа автобусуудыг цэгцэлж авто худалдааны төв рүү 22-ын төвчний цаашаа гаргуул яасан бэ гэдэг шаардлагыг бол 29-р хорооныхын төдийгүй нийслэлийн иргэд тавиад эхэлж гисэн юм. Тийм учраас би өнөөдөр нөхцөл байдлыг яг газар дээр нь ямар байгааг та бүхэнд харуулж, за энэ асуудлыг яагаад шийдэх болцоо байхгүй байгаа юм бэ? Ер нь ямар шаардлага тавьсан бэ гэдэг шууд дамжуултыг хүргэхээр сонгон найрхан дүүргийн 5 ширээ хажуудах даргон төвдөр ирээд байна. Одоо би зориуд энэ 29-р хорооны засагтарга инх болтыг дуудсан юм. За өглөөний минь дүргий. За яг нөхцөл байдал яг ямар шүү байна вэ? За хотын удирдлагууд бол хотын төвөөс энэ төвлөрлийг сааруулад гадагш нь гаргая гэж яриад байгаа мөртлөө захуудыг шууд нүүлгсэн юм алга. Одоо яг энэ хавьд ер нь нөхцөл байдал ямар байгаа юм? Хичнээн га газрыг хамарсан ийм автобусны одоо хот орны тээврийн үйлчлэгээ явуулдаг. За та өглөөний минь дүргий. За одоо ингээд та бүхэн өөрсдөө харж байгаа бах тий. Одоо Сонгойрхон дүүргийн 29-р хороо одоо ингээд баруун аймагуд мөн урагшаад урд зүгийн аймагуд руу ингээд явдаг нийт одоо ирж очих нийт чиглэлээр 66 чиглэлд зөвхөн албан ёсны тоогоор 2818 зочид зөвхөн өдөрт 200 гэсэн чинь би тэгвэл юу бараг 100 дахин багас гэж хэлсэн. Тийм та одоо ерөнхийдөө 66 чиглэлд ирж очих 16 цэгэл зөвхөн автобусаар болон унаагаар албан ёсоор үйлчлүүлж байгаа иргэн 2818 байгаа өдөрт. За энэ одоо хүн тосч байгаа, хүн гаргаж өгж байгаа. За бусад одоо ингээд явуулын хүмүүс болоод өдөрт албан бусаар 12000 гаруй иргэн зөвхөн энэ ингээд өдөрт ингээд энэ хаваар ингээд үйлчлүүлдэг. За ингээд өдөрт 12000 үүргэн үйлчлүүлнэ гэдэг чи одоо энэ зөвхөн энэ баруун тишээ явж байгаа замын төгжрөл хэр байх вэ? За энэ үүнийг дагаад орчны бохирдол гэмт хэргийн гаралт ямар байх вэ? Ер нь бол тэг өдөрт л 12000 ирнэ. Тэгэхээр та бүхэн бодоод үзээрэй. Сар гээд ингээд үржүүлээд үзэхлээр ажлын орой үржүүлээд үзэхлээр 12000 үржүүлэх ч үү? Замбараагүй тоогоор 600 гараа. 66000 гараа. Бараг 100,000 хүнд орж гарч үйлчлдэг шүү дээ. Тийм зөвхөн ажлын сарын авто гэсэн. Тийм. Ажлын 22 өдрөөр тооцоход. Тэгээд одоо энийг төвлөрлийг сааруулдаг энэ даргон дээр байгаа энэ нийтийн тээврийн үйлчлэгийг одоо нэг авто худалдааны төв рүү гаргын маргыг гэсэн шаардлага дүүрэгтээ тавьсан уу? Хотын хурал руу тавьсан уу? Танайх энэ сонгон найрхан дүүргээс чинь 4 гишүүн их хурл төлөөлөл болоод хууль тогтоогч болоод суудсан. Тэд хэдийгээр гүйцэтгэх засаглалын хэдийгээр хотын захиргааны ажлыг хийхгүй ч гэсэн дээрээсээ шахах болцоо гаргахгүй бол асуудал шийдэгдэхгүй шүү дээ. За ер нь бол эднийг бид нэр одоо удаа дараа шат дараалтаа бид нэр одоо тавьсаар ирсэн байгаа. За мөн одоо ингээд бид бүхэн ингээд иргэдээсээ одоо энэ ингээд ингээд сайхан харуулчих. Хичнээн иргэн. За ингээд энд одоо манай зөвхөн даргон төвийн ард байрлах одоо ингээд иргэдээс ингээд гарын өсөг ингээд зурулсан даргон төвийг нүүлгэхийг одоо шаардж байна. Нүүлгэж өгөөч гэсэн ингээд хүслийг одоо ингээд хороондоо удаа дараа тавьсан байгаа. Ер нь бол одоо яг даргон төвийн ард талд бол одоо энд 3500 орчим иргэн амьдарч байна. Тийм. Тэгээ одоо ингээд энэ иргэд маань одоо ингээд хороондоо мөн цаашлаад одоо ингээд бид одоо сонгогдсон гишүүд одоо төлөөлөгч нартай ингэж ийм удаа дараа юм хүслийг хүргэдэг байгаа. За энэ одоо бидний бас ингээд тавьсан хэдэн удаа ямар хүсэл тавив. За эндээс ямар хариунууд өгөх юм. За ер нь бол одоо ингээд бид нэр удаа дараа одоо ингээд одоо бид нэр одоо сонгогдсон гишүүнтэй тэгээд дүүрийнхаа засаг дарагт ингээд удаа дараа ингээд санал хүсэлтүүд тавьсан. За мэдээ сонгогдсон хүмүүс маань бол цаашаа одоо хэлж ярьцэг одоо шахдаг байгаа. Харин одоо яг одоо нөгөө судалж байна. Үзэж байна, харж байна гэсэн үг 3-4 жил. Тийм, тиймэрхүү л ерөөсөө хариултыг хэлсээр одоо өдийг хүрсэ. Одоо бидний бүхэнд одоо энэ бол одоо үнэхээр маш их хүндрэлтэй асуудлуудын нэг байна. Өөрт чи ингээд нэлээд сайн судалгаа байна шүү дээ. Энийг харахад 12000 хүний төвлөрөл. За хэдийгээр энд нэг цагдаагийн компани байна. Тэр цааталт нь тэр уулзуур дээр хойноос урдаас орж ирсэн тэр уулзуур дээр тээврийн цагдаагийн хяналт байх шиг байна. Хулгай зилгий, дээрэм тонуул, зодоо нүдэн. За энэ аваар бол буудлууд байна. Нөгөө нэг архитект янханталт эдгээр хэр гардгийн тоо баримт байна уу? Тийм, тоо баримт байгаа. Энэ одоо ингээд та бүхэнд одоо бас харуулъя. Зөвхөн 2019 оны тоо баримт. Энэ 2019 оны Сонгойрхон дүүргийн цагдаагийн 3 дугаар хэлцээс ирсэн одоо тоо баримт. За энэ тоо баримтанд юу гэж үзсэн бэ гэхээр манай 29-р хорооны хэмжээнд 2019 онд 1552 өргөдөл гомдол хүлээн ирсэн байгаа. За үүнээс гэмтэргийн гаралтаа 127. За үүнээс
одоо хүнийг алах 1. За хүний халдшгүй байдал 23, хулгайлах 53, дээрэмдэх 4, заллим эхлэх 32. Үүнээс ерөөсөө хулгайлах, заллим эхлэх ерөөсөө гэмт хэрэгүүд зөвхөн яг энэ дарган автогзаал дээр ерөөсөө дийлэх нь баг 90 орчим. Та энийг одоо та бүхэн ингээ ярилцлага хийж байгаа суудлын хооронд л одоо дахиж ирэл шүргчих гээл. Энэ машины хөдөлгөөн бол замраагүй шүү дээ. Одоо энэ хэсгээр ингээд шамбаарлц хөдөлгөөн. Энэгээр ингээд ер нь өдөр тийшээ одоо 20-од дуусангууд өдөр тийшээ бүр орхон байтхаа зүгээр явгуун гарах болцоог л болтой чигждэг шүү дээ. Тэгээ энийг нөгөө цагдаа нар нь зохицуулаад хүч хүрдэг юм уу яадгийн. Тий, ер нь бол яг манай 29-р хорооны хэмжээнд хуучин болол 2019 онд хорооны хэмжээнд нэг хэсгийн байцаагч, нэг цагдаа, нэг олон нийтийн цагдаатай ингээд ер нь бол 3 одоо цагдаа манай бол хаанаач ерөөсө хүрлцдэггүй байсан байгаа. За харин одоо бид нар бүхэн сонгойрхан дүүргийн гэмтэргээс үржилсэн сэргийлэх зөвлөл за дээрээс нь цагдаагийн 3 дугаар хэлцтэй хамтарч байгаа сая 2020 он гарснаар энд цагдаагийн хэсэг одоо гэмтэргийн гаралтыг бууруулах зорилгоор ингээд цагдаагийн хэсэг байгуулж одоо бас нэг гэмтэргийн гаралтыг нэг багч гисэн бууруулах үүднээс бид нар бас ингэж одоо хамтарч ажиллаж байна. Тэгэхдээ л ер нь бол мэдээж одоо өдөрт энэ олон хүн 12 мянган хүн зочиж байгаа энэ үед бол гэмтэргийн гаралт одоо ер нь бол яг баг чинээ буурж байгаа боловч дээр нь яг нэг хэлэхэд одоо энэ авдч нөгөө ууж иддэг хүмүүс тэгээд төвлөрөл дуртай болгоно энэ годомжиндаа жишин морь харахаас эхлээд за энэ мухар хашааны булан болгон бол за хавар болж जैन те өнөр танаар шивтрийн өнөр танараас эхлээд ер нь хэцүү үз. Тий хэцүү байлгүй яг энэ ч одоо манай иргэд одоо ингээд энд автобусны буудал маань энэ байна. Ингээ иргэд маань ерөөс автобусны буудлаасаа гараад гэрлүүгээ энэ хоёрын хооронд явхад үнэхээр хэцүү. Одоо хичнээн нийслэлийн засаг дарга энэ захирамж гараад нойлуудыг одоо үнгүй болгоё гэсэн ч гэсэн одоо энэ хөдөө орон нутг руу явж байгаа одоо дээрээс нь одоо тэр нэг архины хамаарал бүхэн иргэд маань нойл руу орж бийцэхгүй байна. Одоо ингээл хаа туршилтаа гарсан газраа л бийцэж чинь. За энийг бол одоо өвөлдөө бол ингээ хөлтөж чинь. Хавар бол үнэхээр энэ одоо ийм коронавирус гарсан энэ үед бол өвчин гарах магадлал үнэхээр өндөр. За энийг бол одоо тэгээ бид нар мэдээж хорооны зүгээс одоо ингэдэг юм а гэж зүгээр байсангүй. Бид нар одоо байнгын холормын чинь ариутгал хийлгэж байна. Гэхдээ л ер нь бол мэдээж энэ өдөр болгон баг ийм шахав одоо ингээд энэ шивтэр шээс одоо ингээл үнэхээр их байна. Одоо тэгээд энэ хавьд төвлөрсөн буудлууд хэр байдгийг. За 66 чиглэлд явж байгаа автобусны энэ одоо ийм том оврын автобустай компаниуд жолооч нараа нэгдсэн байдлаар байршуулдаг байх, байлгадаг байх. Гэхдээ за ихэнх нь энэ автобусандаа хонж өнжиж гад явдаг байх. Тэгээд энэ хавийн буудлын төвлөрөл хэр байдаг. Энэ буудлууд дээр ер нь гарсан гэмтэргийн гаралт ер нь хэр бүртгэгдсэн байна. Одоо энэ хавийн зочид буудал. Тий, зочид буудлыг яриад. За ер нь бол манай энд бол яг 29-р хорны нутаг дэвсгэрт бол ер нь бол 2 шиг зочид буудал байгаа. Тий. За ер нь бол мэдээж 2 зочид буудал дээр бол мэдээж ер нь бол гэмтэргийн гаралт бол мэдээ нилээх дуудаг. Ягаад бол одоо энэ хөдөө орон нутгийн одоо явж байгаа наашаа ясж байгаа иргэд маань бас одоо шөнө орой явах барих бол ингээд нэг цагийн буудлуудад бас их орж байрлаж байна. За яа цагийн буудал байрлаж байхдаа автобус унаагаа хүлээж байхдаа арх ууж байна. Тий. Тэгээ арх уудсны үүднээс гэмтэргийн гаралт маань ихсэж байна. Хоол ундны нөгөө гуан зүүжлэг цэгүүд хэр олон байдаг. Эрүүл ахуйн шаардлага хэр хангадгийг. За энэ хавьд одоо яг коронавирус гарснаас хойш нөгөө шаардлагын дагуу хөл өрөө тогтоосон байх. Гэхдээ одоо яг ямар шаардлагууд тавьж байна? Мэргэжлийн хяналтайгаа хэр зэрэг нягтарж ажиллаж байна. Одоо ийшээ үйлчлүүлж байгаа хүмүүс нөгөө амны хаалтаас эхлээд гар хөлдөө ариун цэвэр сахихлаас эхлээд энэ төвлөрсөн одоо тэнд ингээд том номон байна. Энэ хавьд ингээд тэр хүнсний барааны төв байна. Энд гар утасны дэлгүүрүүд байх чинь энэ дээр хяналт хэр сайн байна. За ер нь бол хяналт бас яг үнэндээ хэлэхэд бас тийм хангалттай бас биш байна. Тий. Ер нь бол одоо энэ их төвлөрийг дагсан одоо юун дээр уг нь бол одоо бас яг одоо коронавирус ирд гарсан үед бас хяналтыг бас ер нь бол их чанга тавьмаар байна. Мэдээж яг коронавирусын 20 цэвэр тогтоосонтой бол яг бид нэр хороо манай өдөр тутмынхаа одоо эргүүл жижүүрээ бол гарч байна. Гэхдээ ер нь бол энд бол одоо энэ их цайны газар энэ юунд бол хяналт бол үнэхээр бас дутмаг байгаа. Тэгэхээр ерөөсөө бодтой шаардлага бол 3,000 хүн биш энэ 280,000 хүн. Тэгээ цаашлаад нийслэлийн иргэдийн ая тухайг бодоод энэ автодолтооны төв рүү 22-ын товчоор уул энэ даргооны нийтийн тээврийн үйлчлэгийг гаргачаач, хот орондын тээврийн үйлчлэгийг гаргачаач л гэдэг ганцхан шаардлага юм байна шүү дээ.
Тий, ер нь мал одоо манай иргэдийн хүсэж байгаа ерөөсө ганцхан шаардлага байгаа. Энэ даргоо автоврын үндэсний төвийг харьяа, даргоо автовокзал хийх, тэр автобус нэгдсэн худалдааны төврүүл гаргаад өгөөч л гэсэн хүсэл тавиад байгаа. Ерөөсөө. Тэгэх юм бол одоо ерөөсөө бид бүхэн эндээ одоо тайван иргэд маань одоо аятаа тухтай амьдрах гээд байна л гэсэн шаардлагыг ерөөсөө байнга хөргүүлээ. За, хуучин бол 16 онд 1 тойрог 1 мандат гэж байхад танай энэ авийн сонгон найрхан дүүргийн 29 дугаар хороо бол улсын хурлын гишүүн Ямбасрын учрлын сонгогдсон тойргоо. За, одоо хэдийгээр хот 8 тойрогтой хөдөөтэйг нийлээд 29 тойрогтой сонгогдсон ч гэсэн иргэдийн амгалан давин аж төрөх болцоог бол хууль тогтоогчид дээрээс нь нөлөөлж хотын захиргаа шийдэхгүй бол болохгүй нэ гэд. За, учрал гишүүнд асуудал тавьсан уу? Сумиазар гишүүн юу гэж хариулахын? Нөгөө ундрмаа тэрвиш дав гэднэрт асуудлыг тавиад шат хатанда ямар шүү арга хэмжээ авахар төлөвлөсөн бэ? Одоогоор ямар нэгэн хариу өгсөн юм байна уу? Бас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Дав гэдэг нөхөр чинь сонгон найрхан дүүргээс удаа дараалал нийслэлийн хуралд сонгогдсон бас дүүргийн засаг дарга байсан нөхрөө. Энэ ямар хариу өгөх юм? За, ер нь бол за улсын хурлын гишүүн учрал за мөн уулуурхайн сайд сумын азар хоёрт бол яг албан хүсэл шаардлага өсөлтөө бол ингээд тавьсан байгаа. Мөн яг иргэдийнхаа гар хөлсийг зурулсан одоо энэ юг. За, эдгээр сайдтай болон мөн улсын хурлын гишүүртэй одоо би өөрийн биеэр одоо бичлэн уулзсан. За, ингээд бичлэн уулзахад бол одоо энэ тал дээр одоо ер нь бол их дөрвтэй ажиллая. За, ер нь бол нүүлэх талаас нь одоо бид бүхэн ямар зүтгэя, хамтраад хэдүүлээ ажиллая гэдээ ямар ч хэлсэн тийм хэлсэн байгаа. За ингээд тодорхой тайлбар өгсөнд баярлалаа. За, залгуулаад үзэгчдээ бид сонгон найрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд энэ сонгон хайрхан дүүргийн энэ хорооноос сонгогдсон төлөөлөгч говь сайхныг дуудаж ярилцлага ихээр дуудсан байгаа ирж яваа юм байна. За, өдөртөө бол энэ даргоон төв дээрээс говийн 3 аймаг. За, Дорн говийг хасчихэ шүү. Говийн 2 аймаг. Тэгээд Төв аймаг. Тэгээд баруун тийшээ. Нийтдээ 66 чиглэлд хот хоорондын тээврийн үйлчилгээ. 2000 гаруй автобус. Дээр нь хулгайн тээврийн хэсгийг оруулбал бараг 2200 орчим тээврийн хэрэгсэл үйлчилж 12000 хүн. За, ажлын 22 өдрөөгөө тооцвол нэг 66-аас 70,000 хүн энэгээр л орж гараад байна л да. Тэгээ эрүүл ахын шаардлага хангахгүй бас шээстэй, бас архины амралтай хүмүүсийн бөөгнөрл ихтэй. За, одоо ингээл харъя л да. Зах цухаас нь одоо энэгээр ордог ганцхан юм гарц байгаа. Тэгээ цаашаа очиод тэнд игний зогсчоод цагийнхаа дагуу нөгөө билетээ бичээд цаашаа ингээд гараад явдаг. За, энэ авийн энэ хойдол мойдлоор энэ байрнуудын дундуур нөгөө холгаан тээврээр за хүн олоод аваа явчих гэдэг. Ямар нэгэн байдлаар аюулгүй байдлыг чинь хангаагүй тийм хулгайн тээвэрч дүүрэн байх шээ. За, энэгээр ингээд тэнд одоо номин ингээд том юм худалдааны төв байна. Хажууд нь хүнс барааны зах байна. За, энэгээр энэ гар утасны захууд. Энэгээр бол хараад ингээд тоолоод явсангүй. Гэхдээ ингээд магцаагаар яхад бол нэг 10 гаруй цайны газар байна. За, сая сонгон найрхан дүүргийн 29 дугаар хорооны засаг дарга инколдын тайлбарснаар бол бид гуанд цайны газруудын эрүүл ах хоёрыг мэргэжлийн хяналтаа нийлдээд тэр болгон шалгаад авах болцоо байдгүй гэсэн тайлбарыг өглөө. Хот дотор яагаад ийм төвлөрөл байлгаад байгаа юм бэ? Ирхэм хотын засаг дарга автобусаар яваад ажиллаа хийдэг. Хийсэн ажлын чи үр дүн чамгүй харагдаж байгаа. Сайн буянгийн амар сайхан дарга та энэ дээр ирээд нэг үзэж хараач. Улсын хурлын гишүүд хууль тогтоох төрөөр хөрх үйл ажиллагаанд оролцох болохоос биш хотын дарга ажлыг хийхгүй ч гэсэн сонгон найрхан дүүргийн иргэдийн эрүүл амгалан аюулгүй орчинд ажиллаж амьдрах болцоог бүрдүүлэхэд хууль дүрмийн дагуу тогтоосон хэм хэмжээд ажиллагч нь та нарын үүргээ. Долгор сэргийн сумын азар гишүүнээ. За, Эрдэнэс 5-7-гийн ажлыг хийгээд айфоо гаргах гэж завгүй байсан ч гэсэн сонгон найрхан дүүргүүрээ анхаарал хандуулаач. За, Эрдэнэ мэдлэг боловсролыг төлхөөнд тавьдаг харьцангуй залуу үеийн төлөөлөл болсон нийгмийн арслал Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч Ямбасрын учрал гишүүнээ. Та энэ бодит байдал дээр ирээд сонгон найрхан дүүргийн 29 дугаар орны 3000 гаруй иргэн энэ сүлжмлийн навд амьдардаг иргэдийн ажил байдалтай танилцаач. Энэ даргоон төвийн энэ 66 чиглэлд явж байгаа автобусны хөлөдлөгөөнийг, тээвэрлэлтийг тэр автодолтооныхаа төв рүү гаргаач. Тэр 22-ын товчны цаан чинь зөндөл юул байна, талбаал байна л штэ. За, энийг яаралтай авч шийдээч. Тэгэхгүй бол энэ их хэд төвлөрөл 7 хоногт 66,000 хүн. За, сардаа 66,000 хүн. Өдөртөө 12,000 хүний хөлөдлөгөөнөөс болоод энэ чинь юу болохоо байж чи. Эндээс чинь ямар нэгэн байдлаар халдвартай хүн орж ирээд 1-2 дугаар хавтагч харьцагч гараад ирвэл эндээс чинь нөгөө өвчин дамжаад явах нэ. За,
Танаас юм асууя. Та аль зүг рүү явах гэж байна? Би баруун зүг рүү явах гэж байна. Ер нь Орхон аймаг явах гэж байна. Ер нь энэгээр үйлчлүүлэхэд хэр төвөгтэй байдг вэ? Ер нь бас жоохон миний бодлоор бол хувийн бодлоораа. За ёо. Тэгээ бодоход бол бас нэг жоохон ер нь ачаалал ихтэй орчин тойрон болов жоохон бас бохирдуу үед ингэж харагдаж байгаа. Тэгэхээр энийг бодоход бол яг засаг тормын энэ орчныг хариуцсан гишүүд маань тэгээ бас дээр нь юу эдрээ бас жоохон анхаарад юмсуудаа жоохон зогсуулах гэмээр юм шиг л одоо надад санагч өгдөг да. Би ер нь байсгаар байнгын ер нь эмнэлэг суйлдаар явдаг хүн. Тэгээд үйлчлүүлж байдаг. Ер нь нэг Одоо та тэр ингээд жоохон оператор наашаа дээр ардчсан машин байна. Ингээд жоохон ингээд зогсонгууд нь машинууд ерөөсөө зогсоо загвар шүлжтэй. Энэ дээр бол цагдаа алга. Тэгээ энэ бол зогсуулах хэрэгтэй л байна л да. Та наашаа хэрэгтэй. Энэгээр үйлчлүүлж байгаа юм байна. Ер нь энэгээр явахад хэр төвөгтэй байдаг вэ? Бас нэлээд төвөгтэй. Ер нь байнга явж гэнэ та энэгээр. Гүүг би тэр Эрдэнэс эмчилгээнд ирсэн чинь төгжчихсэн энд. Ер нь одоо жилд бол одоо одоо байнга явж штэ. энэ одоо Тэгээд энэ өндөр настай хүн одоо би одоо нэг хагалгаанд ороод одоо жил гаруй болж байна. Тэгээд би нэг энэ нэр энд би энэ нэг нотны энд нэг хавар нэг ирч би нэг юу яасан юм аа. Нэг энд нэг ямар нэг цогцолтой талаад нэг болсон штэ. Би тэнд очиж хийсэн байхгүй юу. Би өндөр настай хүн ээ. Одоо би энэ хавтас уудал дээрээ одоо ходоод авахд одоо жил болоог нэг 5-6 сар болж байна. Энэ дөрвөн дэч нэг автобусны юу олдохгүй билээд. Тэгээд нэг ингээ би юугаар авъя гэхдээ чинь биднес заавал энд орсон шуудаг хүн байж л та нар бүтгэл нь техникод авахгүй гэдэг ингээд биднес чинь бас нэг тэтгэрийн хүмүүс багтай чинь аяг хэцүү. Би одоо жил болоо явж штеп. Орчин улмаас юм уу яар ажлаар бол ерөн бид нар ч баг байнгын орсон сувгч авах явж байгаа шүү дээ. Тэгээ 21 хоноод ирнэ, 7 хоноод ирнэ. Тийм учраас бол бас энэ төр засгийнхан эндээд удирдлагууд бас нэг жоохон анхаарал аваад миний хувийн бодол бол боддгийн. Ер нь эндээс нэлээд зайдуухан бас нэг жоохон боломжийн байвал их зүгээр юм уу. Тэндээс яг наашаа бас автобус өндөл явж шээ. Шугамын автобусаа явуулдаг юм уу? Таксигаа явуулдаг юм уу? Бас тэрний нэг зогсуулаад өгчүүл бас зүгээр юм шиг санагддаг шүү дээ ер нь. За баярлалаа. Үргэлж явж байна. За сонгон найрхан дүүргийн энэ 5 шараас ийшээ 22-ын төвчөөний цаашаах тэр нөгөө малчны нэг хороолд байгаа тийшээ бол цаг тутамд автобус явдаг юм билдээ. За эндээс огтой юу орбитаас толгойд тэгээ цаашаа 22-ын төвчөө хүртэл хөл хөдөлгөөн байдаг, нийтийн тээврийн үйлчилгээ байдаг гэсэн зүйлийг хэлж байна. За энд ямар ч байсан сонгон найрхан дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч говь сайхан ирсэн байна. За өглөөний минь төргий. Хурал өөрийнхөө чадамжаар шийдэх болцоотой шүү дээ. За болохгүй бол нийслэлийн хуралд шаардлага тавиад даргон төвийн нийтийн тээврийн хот орны тээврийн үйлчлэгийг хотоос гаргахыг гэдэг шаардлага тавих болцоотой. Энийг шатандаа яаж тавив? Яагаад шийдэхгүй байгаа юм бол? За энэ автовокзал маань харьяал нь бол автотээврийн газар харьяал гэдэг. Оо за. Тийм учраас яг дүүргийн хэмжээнд энэ асуудал бол байнгын бүр урд өмнөх жилүүдэд байнга яригддаг байсан боловч ерөөсөө шийдэгдэж байгаагүй. Газар нийслэл рүү асуудлаа тавьдаг. Асуудлаа тавиад нийслэлээр бас шийдэгддэг. Бүр дайч 2018 онд засгийн газрын хуралдаанаар энэ асуудал хилцэгдсэн байгаа. Тэгээд 2018 оны 1-р сард бас засгийн газрын хуралдаанаар холбогдох байгууллага буюу зам тээврийн яамд энэ асуудлыг яаралтай шийдвэрлэнэ гэсэн ажлын чиглэл өгөгдсөн боловч бас шийдэгдээгүй өнөөдрийг хүртэл одоо ингээд албан бичгүүл одоо ингээд ширээн дээр давхарлаад явуулсан албан бичиг сайдын ширээн дээр давхарлаад иргэдээс ихсүүлэл иргэдийн саналаас ихсүүлэл ингээд дүүрэг нийслэл гээл одоо засгийн газрын хэмжээнд хүртэл очсон ингээд нийтийг хамарсан акц хийж болтгоо юм. Яагаад гэвэл эрүүл аюулгүй орчинд амьдрах баталгааныхаа төлөө тэмцэж байгаа болохоос ямар нэгэн утоп шаардлага юм эсвэл поп сэдв гаргаад тэмцэж байгаа зүйл биш шүү дээ. Тийм юм руу ер нь орсон дээр юм шүү. Энд чинь одоо ингээд манай сонгон хайрхан дүүрэгч одоо улсын нийт хүн амын 10% байж идэг дүүрэг. Тэгээд одоо ялангуяа энэ уртлын одоо та бидний харж байгаа замаар энэ автовокзал байдаг зам дээгүүр сонгон хайрхан дүүргийн маань төвийн бүсээс өнөр бүсээс 1-р хороолоос бусад бүх хэсэг маань зөвхөн энэ замаар дамжиж явж байдаг. Дээрээс нь одоо ингээд нийслэл улсын 16 аймаг руу зөвхөн энэ цэгээс
авто тээврийн үйлчлэгээ ингээд явуулж байгаа. Ингээд гихмичлэн энэ асуудал маань явсаар байгаа хүндрээд энд орчин сууж байгаа иргэдийн тав тухтай амьдрах, эрүүл орчинд амьдрах энэ нөхцөл байдал алдагдаад л ингээд ийм асуудал үүсэж байгаа. Одоо ялангуяа энэ өнөөдрийн ийм цаг үед бол одоо эндээс хэсүүлэл өвчин хамгийн дөрөнд гарах магадлал хамгийн их байна. Яг тэгэхээр энд үйлчлүүлж байгаа иргэд маань одоо энэ автовокзалын ардлаар бааж шийдэг, энийгээр ингээд хог цэвэр нусаа хайдаг, ерөөсө цэвэрлээ дийлдэг бас манай энэ дүүргийн нэлээд анхаарал татсан асуудлууд нэг болчиход байна. За тэгээс нийлээд шаардлага 50 иргэдийн аюулгүй байдлын төлөө тэмцээрээ бид аль болох олон нийтэд хүрэхэд зогсоозойг ажиллах болцоод бүрэн дүүрэн байна. За одоо ингээд харалтаа ингээд хөл хөдөлгөөнөөр зүгээр зориуд шахалт авч орж байл. Энэ залууд бол дараа энэ залууд бол хүний амьнаас энэ залууд бол хүний амьнаас ийшээ нэг машин тавих заавал хоёр юм бол машин тавих нь илүү чухал юм шиг байна. Иймэрхүү төвлөрөл бий болчихжээ. За одоо ийшээ хардаа. Би түрүү 8 цаг 45 минутын үед энийг ингээд хараа зогсоод байсан. Би 8 цаг 35 минутын үед ирэхэд одоо ийшээ бол ингээд ямарч машин тавих сул заа байхгүй. Өөрийн байдлаар хамгийн сэрэг байгаа. Сэрэг байгаа байдал нэгэд одоо бол энд байгаа хүмүүс тайлбарлаж байна. Ингээд ерөөсөө сул зогсох заа байхгүй. Одоо тийшээ харъя. Ийшээ бол одоо автобус дагаа яваа. Ийшээ ингэнгүүт нь ерөөсөө бас зай болгон дээр ингээд тавьчихсан. Тийшээ бол ингээд ерөөсөө машин орох зай байхгүй. Дуртай нь ингээд шилээд орцсон. Одоо хараа. Ийшээ хүн зогсоод телевизийн ажиллаж байна. За нэг настай хүмүүс явж гэнэ гэсэн юм байхгүй. Би л зүтгээд орчих гэсэн байдалтай байх жишээ. За баруун өмнө нь Говийн 2 аймаг. За баруун чиглэлийн 16 аймгийн. За замдаа дайрдаг сумнуудыг тооцвол нийтдээ 66 чиглэлд нийтийн тээврийн ийм том автобуснууд явж байна. За 18 он засгийн газрын хуралдаанаар хэлэлцээд зам тээврийн автотээврийн үндэсний төв. За хотын захиргаанд энэ авто зогсоол руу авто худалдааны төв рүү сонгон найрхан дүүргийн 22-ын давчааны цаашаа нүүлгээ гэсэн чиглэл өгсөн боловч ажил хэрэгцсэн зүйл алга. Ингээд сонгон найрхан дүүргийн 29 дугаар хорооных нь нөгөө яг шавар тунсан шарын эзэн гихчээр 3,000 иргэдийнхээ 30-40 мянган иргэдийнхээ нийслэлийн оршин суугчдын бүхэл бүтэн 10% төлөөлөл болсон иргэдийнхээ төлөө ингээд шаардлага тавиад яваад байдаг. Хийж хэрэгжүүлсэн юм алгаа. Тэр хотын засаг дарга сайн буянгийн амар сайхан автобустай яваад ажлыг газар дээр нь шийдэд байдаг юм билээ. Одоо ийшээ ирээд нэг шийдчихээ. Үзэж хараач. Нийслэлийн иргэдийн төлөвчдийн хурлын дарга сонгон найрхан дүүргээс за миний санахын дав 2 удаа сонгогдож сонгон найрхан дүүргийн засаг дарга хүртэл хийжсэн давг та ирээч. Энэ байдлыг газар дээр нь хараач. Авто тээврийнхээ үндэсний төв дээрээ нөгөө тэнгэрийн зам барихын оронд дархныхаа замыг шийдэж чадахгүй байгаа. Инх амгалан сайдаа энэ дээр ирээд асуудлыг шийдээч. Энд нэг иргэд ирээд шүргэлцэх, ийшээ тийшээ явах. За бүр одоо нэг юм коронавирусын халдвар яг дэгдэж магадгүй хэдийгээр харинтын тогтоогоод арга хэмжээ авч байгаа ч гэсэн нэг ийм игцэгтэй үед энийг шийдчихээч. Шахаад шийдийгвэл та нар шийдэж чаддаг. Шахаад хийгвэл хийж чаддгаа харуулчаач. За улсын хурлын гишүүн хэдийгээр хууль тогтоогч төрийн их дээд байгууллагын хууль тогтоогч гэсэн энд хуруу хумсаа оролцуулаач. Илүү анхаараач. Нямасрын учрал гишүүнээ. Долгосрынгийн сүмээ газар сайдаа. Төрийн их ажлынхаа хажуугаар иргэдийнхээ амгалан тайван аюулгүй орчинд амьдрах асуудлыг шийдэхэд итгэлээ оролцооч гэдэг хүсэлтийг бол тавьж байна, уламжилж байна. За одоо хардаа. Өнөөдөр хэдийгээр хөл өрөө 7 цагаас суслагдаж хөдөлгөөн сэрэгдүү байгаа ч гэсэн төвлөрөл бол асар их байна. За бүх автобуснууд бол хотод ирсэн автобуснууд ороод ирсэн хөдөлгөөнүүд явцсан. За энэ дээр ямар нэгэн байдлаар тээврийн цагдаагийн зохицуулт алга, автотээврийн нөгөө хөхөвцтэй байцаагч нар бол одоо алга. За ямар ч байсан байгаа нөхцөл байдлыг харахад нэг иймэрхүү байх жишээний. За тэр новин худалдааны төв дотор нөгөө билет бичдэг таслуур түгээх газар байгаа. Захимаар захиалах боломжтой ч гэсэн дөрвөн бус шаардлага тавиад хүмүүсийг их чирэгдлүүлдэг гэсэн гомдлыг бол түрүүн 2 зорчигч хэлж байсан. За нэг иймэрхүү байдал байна. Энийг зас залруулах дээр анхаараач. Ямар ч байсан энэ 7 хоногт сонгон найрхан дүүргийн 29 дугаар хорооны иргэд асуудал тавьж олон нийтэд дахин шаардлага хөргүүлнэ гэсэн зүйлийг бол хорооны засаг дарга нь хэлдэг. 3,500 хүний асуудал биш. 30-40 мянган хүний асуудал биш. Монголчуудын энэ коронавирусын үеэр дийлгэрэхгүй, өвдөж хавдахгүй байх тийм болцоол
Тэгэл бүрдүүлэхийн тулд энэ даргооны автовагцаалыг нүүлгсэн дээр юм биш шүү гэдгийг л хэлэх байна. За Эмжил телевиз сонгон найрхан дүүргийн 29 дугаар хорооны автовагцаал дээрээс шууд энэ дамжуулалтыг тасралтгүй үргэлээ манай телевизийн хөтөлбөр үргэлжилж байна.